Жогтой үлийн жаргал, өвлийн техник үйлчилгээ, доктор Автосүлжээг. Цас, цас, цас оржээ, санаагаад гадагаар ида. Цас цайхан шүү. Жолоочтой автомашинда өвлийн техник үйлчилгээгээ хийлгэсэн. Зөвхөн автомашины найдвартай байдлыг харахад моторын тос, хорооны болон хөргөлтийн шигнүүд чухал үүрэг гүйцэтгэдэг. Өвлийн хөдөлгөөн нөхцөлд автомашины хорооны тос маань хэт халах, хэт хөргөх гэсэн маш хүндрүүлсэн нөхцөлд явдаг учраас автомат хорооны тос маань бохирдох, чанараа алдах ийм үзэгдэл ихээр болдог. Тиймээс жолооч та бүхэн автомат хорооны тосыг манай мэрэгчлийн баталгаа доктор Асүлжгээр үзүүлж солиулаарай. Жогтой өвлийн жаргал, өвлийн техник үйлчилгээ, доктор Автосүлжээг. Бид нар хүүхэд байхдаа зуны уртад цуслан дээр явж байхдаа өвлийг их мөрөдж ярина. Миний амьтаар ч нь бол анх хандгайтад өвөл хандгайтад цасанд гулгаж байгаа, өөрөөр чаргаар гулгаж байгаа танигдсан. Би нэг анхаарсан ус. Цасыг хамгийн гой зүйлтэй зүйрлж ярина гэдэг чинь харин хамгийн гой зүйлийг цастай зүйрлж ярих болох байх л гэж. Сайн байцгаана уу хүмүүс төгслөгчтэй. Манай доктор Автосүлжээ компани ээлжит жавртай өвлийн жагал өвлийн техник үйлчилгээг эхлүүллээ. Та бүхэн манай доктор Автосүлжээ компани мэрэгсэн инженер техникийн ажилчтай засвар үйлчилгээг хийхээ хажуугаар Ineos, Mobil, Castrol, Kicks гэсэн тоснуудаар өвлийн техник үйлчилгээг хийлгэж бэлэгтэй суглаатай бонустай үйлчилгээндээ хамрагд боломжтой байгаа. Энэ жилийн манай жавртай өвлийн жагал техник үйлчилгээний маань онцлог нь бид супер азна хосоор нь Финланд улсад тусгай хөтөлбөрийн дагуу аялуулж амруулах эрхээр шагнах юм а. Та бүхэн манай доктор Автосүлжээ компани нэгдсэн давлах хутц болох 1937 онцон толбогдсоноор бараа бүтээгдэхүүн болон салбартай холбоотой бүхэл мэдээллийг авах боломжтой. Жогтой үлийн жаргал, өвлийн техник үйлчилгээ, доктор Автосүлжээг. Цасан дээр яг өвлийн зураг авах болж байна. Тэгээд жавртай өвлийн жагал гэсэн сэтгэлтэй зураг Жогтой үлийн жаргал, өвлийн техник үйлчилгээ, доктор Автосүлжээг.